Хүн сүдэ аж ахуйн хөнгөн үйлдвэрийн ам жил болгон малын үйлчлэл тавар жилийн ажлыг зохион байгуулдаг бөгөөд 67.7 сая толгой малыг үйлчлүүлж хаваржуулах зохион байгуулалтын арга хэмжээ авжээ. Мөн 2021 оны намар малыг эдийн засгийн эргэлтэнд оруулах ажлыг зохион байгуулсан ба эдийн засгийн эргэлтэнд оруулах малын тоо хэмжээг 16.7 сая толгой мал гэж тооцоолжээ. За энэ нөлөөл бол күн дүүл болсон. Сасан умаадмал хоньё бол энэ нөлөөл тижээс үлдсэн. А энэ жил энэ үйл бол тижээлээгүй. Сайхан байглаараа. Энэ үйл бол төллийн гарц байхгүй. Сайхан үйл болсон. Одоо ингээд хаваар ингээд хонь мал төллөндөө. Одоо ид төлөж байгаа маа мал. Тэгээ өдөртөө бас хэдий юм төлөсөн. Өнөөдөр төллөөгүй гайгүй байна. Хавар өнөөдөр яг бүршгдүү байна аа тэгээд цасмас орж байна. За тэгээд одоо энэ хавртаал тэгэл яахан хөндөрж магтгүй цасмас орвол тийм л өвл боллоо одоо энэ жил одоо сайхан. Сайхан өвл бол одоо хавртаа. Монгол орны мал аж ахуйн өвлжил тавар жилдийн байдал тогтвортой байгаа ба гол үндсэн цаг агаарын таатай нөхцөл мөн усын хэмжээнд бэлтгэсэн өвс тэжээлийн хангамж харьцангуй өндөр байгаа учраас мал тарах хүцайтай орж малын зөө бус хорогдол багассан гэж яамны мал аж ахуйн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга Дэ Батмунх хэллээ. Өмнөх өвөл малдаач малчтад ч хүнд байсан, харин энэ өвөл сайхан өвөл боллоо. Одоо мал төлдөж эхэлж байна гэж малчин очор хэллээ. Хүн сүдэж хөнгө үйлдвэрийн ам бол бас энэ жил болгон одоо энэ өвлжил таварчлалтын ажлыг зохион байгуулдаг байгаа. За гол нь бол бид энэ 2021 оны 11-р сард Монгол улсын засгийн газарт за хэдэн толгой мал үйлж хаварчих талаар бол бас тодорхой өөрөөлөл тооцоо оруулсан байгаа. За бидний тооцоолсноор бол 67.7 сая толгой малыг өвлжүүлж хаваржуулах юм зохион байгуулалтын арга хэмжээ авсан. За ингээд 2021 оны намар одоо малыг эдийн засгийн эргэлтэнд оруулах ажлыг бол бас зохион байгуулсан байгаа. За эдийн засгийн эргэлтэнд оруулах малын тоо хэмжээг бол бид 16.7 сая толгой мал гэж ингээд тооцоолсон байгаа. За өнөөдрийн байдлаар бол манай орны одоо өвлжилт бол харьцангуй тогтвортой, мал аж ахуй бол ер нь бол тогтвортой байна гэж ингэж хэлж болно. За энэ дээр хэд хэд үндэслэлийг бол хэлж болно. Монгол орны одоо мал аж ахуйн одоо өвлжилтийн байдал, тэгээ хаваржилтийн байдал тогтвортой байгаа гол үндэс нь бол цаг агаарын өөрөлдөл таатай нөхцөл бол энэ жил байгаа. Мал бол харьцангуйгаар одоо тарах хүцсаатай орсон учраас малын зөв сургалт бол ер нь багснаа гэж ингэж нэгдүгээр төгөлж байгаа. За хоёрдугаарт нь бол нийт өөрөөр хэлбэл одоо улсын хэмжээнд бэлтгэсэн өвс тэжээлийн хангамж бол харьцангуй одоо өндөр байгаа.